За, юуны түрүүнд би нэг товч танилцуулга хиймээр байна байгууллагынхаа тухай. Харилцагчдаасаа байнга судалгаануудыг авч байдаг тий. Тэгээд ингэнгүүт ээжүүд маань яаж ийм гэхээр зээл авсан, миний орлого нэмэгдсэн, орлого нэмэгдсэн орлогоороо би буцаагаад ингээд хүүхдэдээ зориулсан гээд хариулж байгаа нь одоо нийт одоо санал асуулгад оролцсон хүмүүсийн бараг 100% шахуу дандаа тэгж хариулдаг. Тэгэхээр бидний нөгөө нэг хараад байгаа, зориод байгаа, бодоод байгаа, итгээд байгаа зүйл маань үнэн байна гэдгийг дандаа энэ судалгаанууд маань эргээд бид нарт нотолж өгч байдаг. Манай байгууллага маань ганцхан одоо санхүүгийн буюу зээлийн үйлчилгээг бас үзүүлдэггүй. Хажуугаар нь санхүүгийн бус буюу харилцагчдаа сургах, тэд нартэй одоо туслах, хүүхдүүдэд одоо чиглэсэн ингээд үр нөлөөгөө хэмжээд ингээ явж байдаг, цогц үйлчилгээ үзүүлдэг ийм банк санхүүгийн байгууллага гэдгээрээ бусад одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа банксуудаасаа ялгаатай байдаг юм аа. Тэгээ өдий хүртэл би жоохон ногоо зардаг. Тэгээ ногооны нэг жоохон мөнгө цаастай ингээд бас өөрийнхөө амьдралыг дээшлүүлээ, өөрөө ингээ өдий хүртэл явж байгаадаа маш их баярлаж талархаж байна. Ганцаараа эхлээд эгчтэйгээ хоёулаа байдаг гэсэн. Одоо дөрвөлээ байж байгаа. Бизнесээ өргөж, оёлоо өргөжүүлсэн. Зүгээр л захиалгаар оёдог байсан бол одоо нэмэлтээр одоо өөрсдөө материал гаргаад зарж борлуулж байгаа. Таны ирээдүйн зорилго, мөрөөдөл, хүсэл нь одоо юу? Ирээдүйд бас оёлын салаантай болъё гэж мөрөөдөж байгаа шүү дээ. За, танд амжилт хүсье. Баярлалаа. Харуулах юм тий. За, баярлалаа. Манай байгууллагатай хамтарч ажилладаг баярлалаа. Аяа. За. Төв салбар тууштай ажиллана. Олон жил хамтдаа. 20 жилийн баярын мэнд хүргэе. юм.